За баярлалаа. Улаанбаатар хотын төвчрлэг бууруулах зээл, зээлийн гэрээний энийг нэрнээс эхлэж явах асуудал байна. Тогтвортой автозам төсөл гэж яхаа. Яг одоо автозам тогтвортой байна гэхээр яг яадаг өстой юм. Тэр англ дээр гэрээний хувьч гэсэн автозам биш, тээвэр гэсэн утгатай харагдсан. Азийн хөгжлийн тэр цаад банкных нь их ус үр дээр. Тэгэхээр тэрийн дээр нэг тайлбар өгөө. Чин чин зээлийн зээлийг зөрүүлтийн бусаар ашигласан асуудал нөгөө талдаа тавигдчих магадгүй юм шүү. За хоёрдугаарт нь ер нь Улаанбаатар хотын төвжирэл гэдэг асуудал өөрөө бидний хувьд хэдийгээр хүндрэлтэй байгаа ч гэсэн нөгөө талаараа маш том тийм тодорхой тоонууд байгаа. Энэ цаана жилдээ зарим албан бус байдлаар 70 мянган иргэн нэмэгдчихээн, 60 мянган автомашин нэмэгдчихээн. Нөгөө талаасаа төвжирлээс болоод гарч байгаа алдагдсан боломжийн өртөгт хэд байна? Зарим судалгаагаар 10 жилийн дунджаар 10 их 80-ийн тэргэцэн тоонууд явж ийн лээ. Тэгэхээр ийм тодорхой тоонууд байхад бид нөгөө талаараа хэдийгээр хүндрэлтэй байгаа ч гэсэн ойлгомжгүй биш тодорхой шийдлүүд гаргаж ажиллах ёстой байх. Яг энийн дээр ингээд том дүнгээрээ одоо Улаанбаатар хотын зүгээс барьж байгаа бодлого дээр төвжирлийг бууруулахад хэдэн жилийн хугацаанд ямар үр дүн гаргахаар энэ хүлээж байгаа ямар бодлогууд байгаа. Гэхдээ мэдээж төвжирэл гэдэг чинь ингээд ерөнхий үг байх. Энийн цаана автомашины дундаж нэвтрэлтийн километр цагийн хурд тед байсныг тед болгоно гэдэг ч юм уу тодорхой тоо дахиад цаана байгаа байх. Тэрнээс төгжрөлгээл нэг ерөнхий үг цаана ингээд явааж болохгүй байх л да. Тэн дээр 5 км цаг гэдээ бас нэг зүйл харагдаж байна. Тэгэхээр томоро ер нь хэдэн онд Улаанбаатар хотын тэр нэвтрэлтийн 5 км цагийн хурд чинь хэдэн оны дараа хэд болох юм? Энийнд ямар дүнтэй ямар том ажлууд байгаа? А нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь энэ 100 сая доллараар ер нь ямар үр дүн гарах гэдэг юм? Энэ 100 сая долларын зээлийг харахад нэг дутагдaltaа нь 80% буюу 80 сая доллар нь 80 сая доллар нь зам өргөтгөл 20 сая доллар нь ухаалаг тээврийн систем гэдэг ийм хоёр юм руу оролт усах юм байна л. Энийгээр 1 км ч шин зам тавигдахгүй. 1 км ч шин зам тавигдахгүй. Тэгэхээр эн чинь өөрөө бодлогын хувьд тийм буруу шүү. Бас арт хүмүүс харж байгаа зээлийн хөрөнгөөр аваад 300 тэрбум төгрөгийн зээл авчиад 1 км ч шин зам тавихгүй зам өргөтгөн ухаалаг тээврийн систем зарцуулаад дуусна. Тэгэхээр эн чинь бас бодлогын хувьд асуудалтай шүү. Дахиад сангийн сайд, жавхлан сайдаас нэг асуулт байна. Ер нь Улаанбаатар хот чи өөрөө одоо шинэ хуулиараач тэр бие даасан ажиллах боломж олцоонд бүрдэж байгаа. Тэгэхээр энэ зээл чи өөрөө Улаанбаатар цааш цаашдаа ер нь энэ аливаа энэ зээлүүд яг тухайн нэгж дээр Улаанбаатар хот дээр одоо улсын төсөвөөс төлөө явж таарна нэг магадгүй. Энэ Улаанбаатар хот руу шилжих юм уу, улсын төсөв дээрөө явах юм уу, цааш цаашдаа энэ Улаанбаатар хот чинь өөрөө нөгөө бонд босгох санхүүгийн их ус үргээд олон боломжууд байгаа шүү дээ. Энийг яг тэр үндсэндээ хариуцагч нь өөрөө энэ зээлээ авдаг одоо тэр механизм манад хэр байдаг, энэ иргэн төлөлт болоод олон зүйл дээр ямар шийдэл гарцууд байх вэ? Ер нь ингэдэл улсын төсөв дээр цааш цаашдаа ингэ суугаад явдаг нь зөв юм уу гэдэг юм асуултууд байна. За хин эхэлж хариулах уу? Жавхлан сайд. За цогтгөлчийн асуултанд хариулъя. Ер нь нийслэл Улаанбаатарын өөрийнх нь дамжуулан болно шууд төсөв дээрээс баталгаатай зээлүүдгээд 2 их найд орчим зээл байгаа. За эндээс яг дамжуулан зээл нь бол 423 тэрбум 446.9 сая төгрөг байгаа юм. За энэ удаагийн 100 сая ам долларын зээл бол дамжуулан зээл. Дамжуулан зээл. Өөрөөр хэлбэл энэ хүс зээлийг хот өөрөө төлнө. Бид нар ийм төсөлтөө одоо хэрэглэнэ гэд ингээд амлалт аваад авж байгаа зээл юм аа. За тийм учраас ер нь бол цаашдаа улсын төсөвтөөс баталгаатай улсын төсвөөс за зориулж энэ яамд болон нийслэл дээр ийм зээл ер нь нэмэхгүй байх юмсан гэсэн бодлого байна. За энэ удаа бол төрөн сумын газар дарга хэллээ. Энэ зээлүүд дээр энэ жилийн мөн одоо ирэх жил одоо төсөвтөр тавьсан 420 тэрбум төгрөөр энэ Улаанбаатар хотын төвжирлийг нэг мөр шийдэж чадахгүй. Нэг мөр шийдэж чадахгүй. Төрөн хэлж байгаа 9 их 80 төгрөгийн ер нь ийм том төсөвтөө энэ төвжирлийг шийдэх ийм асуудал байгаа гэж тэрний нэг л хэсэг юм байна. За тийм учраас цаашдаа Улаанбаатар хот маань өөрөө бие дааж энэ санхүүгийн асуудлаа шийдэж явах та иргэн төлөвдөх за эдийн засгийн үр ашигтай өгөөжтэй оновчтой ийм төслүүд рүүгэл одоо санхүүжүүлэх тал дээр маш сайн одоо бодлого барьж явах хэрэгтэй байна.
ажлын хэсэг 84-р микрофон. За. Цогтгэрлэг гишүүний асуулт хариулъя. За, төгжрлийн бодит судалгаан дээр үндэслэн тодорхой тоо баримтууд дээр би гарах үр дүнгийг хэлье. За, одоогийн байдлаар бол ерөнхийдөө цагийн оргил ачааллын үед бол 7-8 км цаг байгаа. Ер нь бол одоо энэ олон улсын түвшинд үзэх юм бол бид нэв зэрэгэл буюу үндсэндээ тэг цогцлог руу орчихсон. За, энэ цогц арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлснээрээ бид нар ер нь 2024 оны үед ихэд нэг оргил цагийн ачааллыг 20 км цаг хүртэл дамжуулах чадварыг нэвтрүүлэх чадварыг сайжруулъя гэж байгаа. За, одоогийн байдлаар 161 уулзвар хац дээр байгаа 2009 оноос 10 онд хийгдсэн удирдлагын систем маань хуучирсан нэмэлт сервер дээр ямар нэгэн дата нэмэгдэх боломжгүй болсон. Механикаар очиж унтраадаг, хаадаг ийм систем байгаа. Тэгэхээр дэлхий дээр байгаа энэ гэрлэн тохио камер жуултын системийг автоматжуулах, ухаалаг байх системийг бол энэ төслийн хүрээнд хийгдэх юм байнамаа. За, замыг бол үндсэндээ өргөтгөх 17 км, а шинээр барих бол 17.5 км зам байгаа. За, хөндлөн чиглэл дээр бол нэг байршил буюу одоо бидний сайн мэддэг ханы материал хоош явсан замыг 6-1-ээр өргөтгөж 5.6 км байрна. А хэвтээ чиглэлтэн түрүү хэлсэн нарны замаас гадна бид нөр хороолын хойтлын хамгийн өндрэлтэй байгаа ачаал авч байгаа тэр одоо гимтлийн имлгээс баруун тийшээ явах замыг бид шинээр бас хийнэ. Энэ бол шинээр хийгдэх замууд. За, зэрэглэлийн хувьд бол энэ зам бол 2-р зэрэглэлийн зам. А хороол доторх буюу холбоос зам бол биш. Үндсэн артерийн зам. А төрөө миний дурдсан Аз зэрэглэлийн банкны хороол доторх хийдэг замаас бол арай өөр зэрэглэлийн замаа гэж ойлгож байна. А ер нь бол энэ төслийн хүрээнд бол зээлийн иргэн төлөлтийг бол авт замын сангийн хөрөнгөний иргэн төлөлтөөр бас тодорхой хувийг нь хийхээр төлөвлөсөн байж байгаа. За, зээлийн ашиглалтын хувьд түрүү ярьлаа. За, одоо тээврийн шин тогтолцоог бол энэ удирдлагын шин системээр өөрчлөх юм байнамаа. Одооний систем бол үндсэндээ механик буюу одоо нэлээд жоохон бүдүүлэгдүү систем байгаад байгаа. Энийг бол одоо бусад систем түгээ уялдуулж хийх шин тогтолцоо юм байна. Нийтийн тээр. А тэр нэршлийн хувьд бол англи дээр sustainable road and transport гэдэг нэртэй. За, энэ нь бол тогтвортой зам тээврийн одоо хөгжүүлэх төсөл юм байна. За, энэ дээр бол зам болоод тээврийн системийг нэгтсэн цогцоор нээл гэсэн ийм агуулгаар томьёолгдсон. За, сумын газар дарга нэмэ. За, цогтөрлөг гишүүний асуултанд бас хариулъя. Ер нь энэ Улаанбаатар хотын асуудлууд нь хотоодын тэнцвэрийг хангахаас ер нь эхлэх гэсэн бодлогын зүрх нь. Ер нь Монгол улсын бүсчсэн хөгжлийн одоо төлөвлөлт, за, хүн амын сууршил нэгтгэршлийн одоо төлөвлөлт одоо энийг нэгтгсэн байдлаар одоо үндэсний хэмжээний нэгдсэн төлөвлөлт гарч иж энэ дээрээ суурил төр бүсийн хөгжлийн яаж явах юм, баран бус нь яаж өгч юм, зүүн бус нь яах юм, өмнөд Монголын бус нутг нь яаж өгч хүү, за, төвийн бус, хангаан бус нь яаж өгч хүү гэдэг шалтгаанаас нэг хүн амын ажлын байр, орлогын их хөсвөр, тэнд одоо амьдарч байгаа иргэдийн татврын зөв зохицуулалт, ажлын байр гэдэг. Тэгэхээр бүгд одоо мэдээж хэн ч гэсэн одоо хотын төв рүү одоо Улаанбаатар хот буюу хотынхаа нийслэл рүү одоо ирж боловсрал эзэмших гэж судалгаан дээр бол бараг 97 хувь нь боловсрал эзэмших, 95 хувь нь ажлын байр одоо орлого олох. Тэр ард иргэдийн бас энэ дээр отруу тэмүүлж байгаа хүчнүүд ерөөсөө буруу биш юм байна. Тэгэхээр их хурл дээр энэ Монгол улсын төлөвлөлттэй холбоотой асуудыг нэг нэгдсэн нэг байдлаар хоёр төлөвлөлт биш, бүсчин хөгжлийн төлөвлөлт, хүн амын сууршил нэгт нэгтрэлсэн төлөвлөгөө хоёрыг нэгтгэхэд үндэсний хэмжээний том төлөвлөлт болгоод энэний доор нь Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөө бий орох ёстой гэдэгт бодож өгдөө. Тэгэхээр хоёр төлөвлөлттэй байгаа учраас нь уялдаа нь хангагдаж өгөхгүй хоорондоо зөрүүтэй тоонууд нь яваад байгаа. Нэг нь барилгын яам дээр, нэг нь үндэсний хөгжлийн газар дээр гэдэг. Энийг их хурл дээр нэг зэгцлээд ингээд хот төлөвийн тэнцвэрийг хангасан бодлого гаргаад их хэмжээний одоо тэр нэг хөрөнгө оруулалтын асуудлыг улсын хэмжээндээ том дүнтэйгээр шийдээд ингээд явбал Улаанбаатар хот руу иргэдийн урсгал бол нэг төдийлөн одоо ирж ирэхгүй байхаа л гэсэн юм зүгээр тооцоол бид нар уурчлаад бас гаргасан. За, хотын бүтээн байгуулалтын дээр бол нэг 7.98 төрний бүтээн байгуулалт байгаа. Энэ мэдээ инженерийн байгууламж, цахилгаан, дуглаан, цэвэр, бохор гэд. Ер нь дулааны их усүр дээр хот бол цааштай бол одоо ингээд гарцаа авахгүй очих нь хамтаа тулах юм бил. Дулаан хангамжийн их усүр бол манай хотын хамгийн тулгымчин асуудал болох юм бил. Мөн зөрөгцөө цахилгааны их усүр. Одоо бид нэр орон сууцны хороол барин залуусны 1 2 3-ыг одоо дэмжин хувийн хөвчлүүдэд дэмжиж орон сууцны одоо хороол дээр нь компаниудаа дэмжиж оролцуулъя гэдэг. Тэгэхээр техникийн нөхцөл нь одоо бол хотыг тулчихсан байна. Тэгэхээр энэ мэтчлэн зүйлүүд дээр бид нэр инженерийн байгууламжаа шийдэх их усүрийг оруулж ирж орон сууцны бодлого ногоон байгууламж гэдэг
томоохон одоо суур асуудлуудаа эхлээд бид нэр энэ хуультайгаа уялдуулж шийдэж өгөхгүй бол одоо бид нар бол нэг замын асуудал, явган замын асуудал, ногоон байгууламжийн асуудлууд, хүн амын амьдрах орчин гэж яриад байгаа боловч газар доорох байгаа Улаанбаатар хот хүний нүдэнд харагдахгүй 60 хүн байгаа. Тэр энийгээ бид нар одоо бас нэг хурл засгийн төвчөндөө бас ярилцаад хотч гисэн энэ дээр одоо бодлого зөв оруулж танилцуулж дэмжлэг авч явбал хотын толгомж байгаа асуудлыг бид нар бол бас шийднэ гэж дотроо бодож ингэж орж байгаа. За ер нь дугуун зам бол 248 км дугуун замыг 2024 он хүртэл хийгэр байгаа. За түүнтэй адилтгаад явган хүний зам ч гэсэн бас тийм хэмжээний одоо орж ирэхээр бид нар бас ингэж тооцож байгаа. За цаашдаа бол мэдээж явган хүнд алхахад дугуугаар одоо хотод дотор зорчиход бол бас ээлтэй байх хэрэгтэй гэдэг ийм одоо бодлого бид барьж байгаа. За хотын санхүүгийн их хүсвэр бид нар бонд босгох зайлшгүй шаардлагатай байгаа. За мөн нийслэлийг хөгжүүлэх сан буюу сангийн зохицуулалтыг бид нар ашиглахаас өөр аргагүй. 3 дугаар концесс хот руу хуулиараа одоо бас ирж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүд дээр бид нар одоо бонд босгох дээр нь мэдээж бизнесийн модель загваруудад орон сууцны дээр нь за тээвэр логистик дээр нь эргэн төлөгдөх одоо төлбөрийн чадвар сайдын модельүүд дээр бид нар бондоо гаргах хэрэгтэй гэж бодож байгаа. За концесс дээр бол яхаар байхгүй хурдны зам ЛРТ болон томоохон урт хугацааны одоо бариад ашиглаа шилжүүлэх нөхцөлтэйгээр нь одоо бид нар оруулахар ингэж одоо тооцож байгаа. Зүгээр гадны байгууллагууд концессээр хотын бүтээн байгуулалтанд оролцоё гэж байгаа боловч эргээд эргэн төлөвлөгдөх санхүүгийн загвар дээр нь бас их асуултууд ирээд байгаа. За ер нь цаашдаа Улаанбаатар хотыг бид нар бол энэ дижитал грин урбан сити буюу орчин үеийн шийдвэрхүү Улаанбаатар хот болгохын тулд томоохон хэмжээний хөрөнгө мөнгө босгох одоо зайлшгүй шаардлага байгаад байгаа. Одоо байгаа нэг 100 сая доллар ч юм уу 420 тэрбум төгрөгөөр бид нар нэг тэнгэрийн юм шиг юм бол хийж үлд яагаад ч амжихгүй. Энэ бол ямар ч хүнд ойлгомжтой. За, одонгийн зөвтгөл гишүүн тодруулъя. Нэг тодорхой тоотоо нэг зүйл асуучих. Түгжрэлтэй холбоотой ер нь бидний энэ одоо ерөнхий ойлголтоор ажил гэр хооронд явж байгаа хөдөлгөөн, одоо хүүхэд гэрээсээ сургууль явж байгаа хөдөлгөөн гэдэг энийг хоёр зүйл дээр л магадгүй энэ түгжрэл хөдөлгөөн гарч байгаа байх л да. Энийн дээр ер нь тооцоол судалгаа ажил гэр хооронд гундчаар манайхан ямар километр ямар гисний минут зараад идэв хүүхэд гэр сургууль хооронд юу зараад идэв эн чинь дахиад нөгөө нэг хот төлөвлөлтийн асуудал цаана нь явж байгаа байх л да сургуультай гэрээс сургууль ямар зайтай байх хот төлөвлөлтийн асуудал ажил гэр хооронд ямар байх хоочтой хотын ерөнхий төлөвлөлт эн чиглэлд ямар өөрчлөлт хийх гэдэг энэ тоонуудаас ургаж бас цаашаа гарах хэрэгтэй байх л да тэгэхээр эдгээр дээр тийм хийсэн тодорхой тоо үхий судалгаа байдгүй энийн дээр ямар цаашлаа бодлого барьж ажиллах вэ? Энэ одоо өөрөө заавал том зам барьна гэхээсээ урдаа том дид бүтц барьна гэхээсээ урдаа бидний хувьд бодлогын шийдлүүд эдгээрийн цаана нуугдж байгаа байх л та. За хин хариулах уу? 86 юу 84? 84 ажлын хэсэг 84 дугаар микро. За цогтгэрэл гүшүүний асуултанд хариулъя. За өнгөрсөн хугацаанд бол хотын удирдлага түүний баг бол энэ ард замын төвжилттэй холбоотой хөдөлгөөний зорчилтын судалгааг бол хийсэн. За ер нь бол харамсалтай нь өнөөдөр бол яг нарийн нөгөө RFID систем нэвтрээгүй учраас яг тодорхой тоо зүйл төр хахгүй байгаа. Гэхдээ бид нар хөдөлгөөний зорчилтын Audi Master төлөвлөгөө судалгааг бол хийж байгаа. За бидний өмнө нь одоо хийсэн судалгаагаар бол ойролцоогоор төвийн 3 байршил дээр тодорхой эсгүүдийг 55 удаагийн тавтамчтайгаар үзсэн. За энэ дээр л үзэх юм бол одоогийн оргил цаг ачаалал дээр бол нэг 6-аас 8 км цагийн хурдтай явж байгаа. За төвийн 28 сургууль дээр 16800 хүүхдийг зөөж байгаа. За нийтдээ цаашдаа яг энэ байдлаараа явах юм бол 2.5 км замд 40-48 минут зарцуулж байгаа гэсэн тийм тооцоо байгаа. За энэ нь бол нөгөө алдагдсан боломж За одоо жигждийн бат чаргал гэж асуунаа.